болгож аавын алтан өргөнөөс ариун болтоог гэрнөөж тэнгэр бурхны вектор аран тоог өргөж банзад доктор вэдэ арзад адаг бадамдолта сарин сариг сатан хүлээж өдрийн сайныг орчин хүлээж өнөөдрийг өнсөдийн бүрд бүрдсэн өдөд хин заяа турсан өдөр гэж төрөлх хийхэд утга төмөн ofны хон этгэл хүндэтгэл дотор богд харихны хан брандон зэлбэрч төмөн ofн ахан дүүсийн өмнө хорнара ихнүүж байна. Өргөдөн ирсэн хүндэт зочдоо ахан дүүс нагца амбон найз нөхөдөө та бүгдийн суудад дээрсэн өндийн босож өнөөдрийн эзэн хойгондоо ижигсэн гоёгдэлтэй эдэр залуу хосуудыг хүндэтгэн огтгоно. Ийм хүнөдөр төмөн ofны хомно амбайр огтой темэр ариун боён огтой дүүрэн баяр темрийн мишелдийн хамта хүндэтгэн огтгоно. Насан ходгийн юрдор хүргэн бэлд болцгооч хордалтан томдоо ийм хоёр загстай хотон түнийхэн донд итгэлийн хадун гартай хаан бовч хатан суйхийн эцтэд хадун баяр өргөн дэвшүүлье. Өлж төрдөгөрсөн болжсдаг жаллын авшигтай отон загсан ирсэн эренгийн өсдөг хаадын зарлагтай зөрж биглэх соён мундан надсан үрсэн дадлагтай зүстэй хонгорнууд хинзан олон дотнаас тамирих гэдэг гадвалонто өдөөдөн бадамлан асаж байна. Шаргал нарны цацаргаар газар жаргалыг бэлэгдэж дөрөв дэрэн мөндиж алтан жолоотгсан аавын хүү ээжийн охин аз жаргалын замаа эхлүүллээ. Ийм учраас эдэр залуу хосуудыг маань хөдийгэн дөрөөд гарыг минь ганцхан төргсөн хайртай ичи аавда эрхэм борд имээ өөдөн хүндэтгэн ёсож байгааг минь хүлээг авноо. Бэдргийн болихон бараандын нундаач богд хайрхан номон хайрханан дахин шүдэж ирсэн хонгорнуудын зон олон аавын талын ахан дүүс та бүгдээ хүндэтгэн ёсож байгааг минь хүлээг авноо. Альтерсэн үед минь төшиж байдаг. Хацайсан үед минь тулж байдаг. Ан болон найз нөхөд 10 жил амьдралын сайхан эрхэм багш нартаа хүндэтгэн ёсож байгааг минь хүлээн авноо. Ийм өнөөдөр ичи аавын захин шүтэж ирсэн их нутагтан эзэн богд энэ цагийн хэлхээс залгаж эдэл будаа хүндэтгэлийн хоймор том бэлдэж ичи аавыгаа хүндэтгэн орилаа. Ийм учраас залуу сайхан хосуудыг аав ичихэн дэргэд ав нагцынхан хойморто эдэл будааны дэргэд эдэр залуусыгаа хүндэтгэн орж байна. Харин зочид минь алганы чигнүүлэн хойморт нь хүндэтгэн огтгоно.
Төлөн дамжиж ирсэн Монгол түмэн зузаан батад бичигдэх түүхийн хуудсыг эргүүлж түмэн олны хон этгэл хүндэтгэл дотор төр төгсны хорон найр эхлэж байна. Аль дорж ирсэн хүн агтай шаргал цайн дэжэмбэрдэг амьдралын замыг ариун цагаан сүүгээр эхлүүлдэг бэлгэлээр Монгол түмэн сүүн цагаан хорим гэж өрөөдөг сүүн дэжээр бэрийн цагаар хорим найраа эхлүүлье. Тоонор нар туссан жаргалын гэгээтэй амьдраг тогоон цай буцалсан эдний дэжтэй өнөмөн хин нутгадан аз жаргал дөрөв дэрх тусгаад бодож долоон бурхны цадд болгож залуу хотгуудын амьдралын замыг цаашдын гэрүүлэн ард шиг ариухан сүм шиг цагаахан байд гэж сүм цагаан хормыг сүүгээр эхлүүлье. Шинхэн бирман аз жаргалын хойдорто авшлын байж амьдралыг минь бий болгосон өөрийн авта ариун цагт сүндэж өргөлөө. Ажил боёнд ичитэда ариун сантэж төрүүлсэн амьдралын зам бэлгэдэд хани хачид өргөн барья. Өөрийн минь бий урухаадын сэтэн байж оюу дугаар бүүрэн байж өсгсөн ажил ичитэда цайн дэжээ өргөё. Найман тагилтай нанжигдэр хадгаан өргөн дэлгэж цалин цагаан мөнгөн аяланда цагаан сүүгэн дэжлэж эцэг өвгдийн буян заяа дэлгэрүүлж энэ цаг дор бэрийн цайг дээжлэн барьж байна. Шинхэн бирман алд цэнгэр хадаг ариун цагаан сүүн дэжээ ханижилдээ өргөн дэлгэн барьж өргөө гэрийн үүдийг дээж өргөн болон ахан дүүсээ хүрээлна. Энэ хүнөдөр Монгол найр хөрмө сүм цагаан дэжээр эхлэж байна. Өргөдөг ирсэн хүндэт зочид ахан дүүс та бүгдийг суултан товсон сатгийг хүсэж байна. Монгол сайхан найр хөрмийг ёсны дагуу эхлүүлж уулдсан оюуны төрөлхтэй ухаан тэрсэн оюуны шуурхатай уртын сайхан дуу хуурын сайхан гişгтэй хөрм найраа хүндэтгэл ёс төвлөр эхлүүлье. Энэ хүнөдөр Монгол сайхан хөрм найрыг эхлүүлж уртын дууч содон буян заяа мөрөн хуурч орон сайхнаар Монгол сайхан дэгэсоор хөрм найраа эхлүүлье.
эхэлж байна. Монгол сайхан бэлгээс ерөөлийн дагуу өргөдөн ирсэн хүнд зочдын хон сонор мэлмийг мэлж ойрхон замд твийн наран гэгшээж очин зодохын ерөөлийн гөргөж ургийн холбоог батжуулж одмын үлзийг дэлгэрүүлж хорон найр эхэллээ. Ийм учраас залуу сайхан хосуудаа цаашдын зам мөрийг тэгштгэж ерөөлийн сайхан уг алд цэгэр хадаг ариун цагаан сүм дэжиг өргөж амьдралын замд нь мэлаал бүргэн барьж өгнө гэж ерөөлж их төвшиг тайзнаа хүндхэн мөрья. 나는 등해대 자는 재명해대 제주끝등 그리치게 쟁기를 합계기는 메로든 말이지 한국 삼브락 사뿐 다오구나 나이로름이 하면 긴세리기를 건든 남아이기를 억시 밑에 동무이는 horsun 모임 기식인데 그것은 동무지기 있은 더루슨 망슨 더루스 작품 받다르슨 어떻게 기네 릭슨 단수제로만 무르슨 모르는 object 망슨 원터르긴 질리 마일때 세흥의 너들을 원들은 엉뚱 하이흥 어데이한 바람든 어르근 세흥 동어데이한 고원든 엉뚱 흑지주바인 홍그를 어데이한 더구나 악사가 머리들고 말고든 버리시 밑에 어르고 그림 밑은 목줄로 들어가다 마드라자바 혹두만 돌던 단스놈이 더문데 무대네 에티기케 자랑로도 징클리도 마이르도 초록팀뱅 갈등으로 전도 호대기니 백하자 아픈데 오르슨 남특너번에 마신 맞지 데 하문등 사간 소외르네 다음 컨셉의 동문적인 말로도 좀 특성 암흑대세 흥미되게 다부기 도르는 사스 아스토처럼 말이 고단 도르는 백하지 이때 도르는 시레테 이 푸른 날이 챙기기 좋아요 밑에 자민이 옥도 공신식 도가니도 조금 tak식 수생의 지수 적도는 더 낼때 허열비 때 육식 때 hin육치는 불태양구이 희승의 지친 두르고 의뢰는 눈으로 울세는 날이면 아리는 사강 거품물이 형날 집사이는 შემ매는 아리는 좁은 밑에 생활하는 사강 부이 천다다의 밑에라는 거지 아들 사이는 다른 밑에를 만들지 말아요 소들이 넘어선 맛진 동네야가 이리 조금 벗은 다음 곳으로 맞서긴 바탕 두름 박시 단쓰고 인간들은 너르고 두름 몇 가지 돈 먹은 것도 많구나 어떤 두름 덮다 도둑이고 또 혼자를 또 돈 호외란 메인이지 도리타 쓰기만 돈을 흐르면 맞진 도리타 아한도세를 볼때 동생인 제측식이 내리기를 쪼고 돼 자이사흥 혹도도만 신사흥 머리들고 운동 엄청난 달길 때 옮긴 흡승될 때 어들 신부인 할때 어떤 발성 묵은 어떤 도로간 발성 묵대로 온다 어떤 만나는 와도 일제리 두르기 어떤 무르 게리엔 두르기 대략 나타이식 사직선 자락할 때 못사들 해도 모두씩 운달성 보일 때 비익 막대 링기기 때 비계를 매기지 외신에는 세들이지 올 하루고 있는 때 정보도 친선태 나무로 왔던 친날 때 나서던 친자를 때 어느 기던 어떤 어시지 대신 비기지 매듭이 친기간 동부도 자라가 어둠이 친는 박사의 흥물 신자가 저 힘을 띠비기 대사의 흥미로 되고 어떤 대신 냅쇼든 말이야 이 후로들 앞다책을 하다가 아름 상황 소음대제 앞니 비리가 아시팅으로 tögör örgün dilgin barch idir zamu hasodi haga in endrin zamin artshig aruhan sushig цагаахан байггэж хуран дурлэгтэйгээр хоорын нэгшигтэйгээр соомдэжиг örgün dilgin барьлаа шүү сушиг цагаахан амьдраарай хүрээ хүндэд хэмжээчмэнэ хорон цогцолсон ахан дуусмэнэ хором нар бэлгиос ерөөлийн дагуу эхэллээ хоёр талын хот барьцаж байгаа хүндэд хэмжээчд ахан дуус таавуудын өмнө аз жаргалын ерөөл бэлгэлэн дэлгэж хөрцөн ирсэн хүндэд зочид хот орнуудын хаан мэндийг мэдж хаан богулж талаас хадун сэтгэлийн ерөөл дэвшүүлж хорон цогцолсон зочдын өмнө хором
найраа эхлүүлж өгнө гэж өнөөдрийн галгамтын эзэн хүүг маань өдий зэрэгтэй өсгсөн хан уул шиг ханган тэнгэр шиг эрхэм сайхан аавыг энэ хоймортоо хүндэтгэн мөрч хурам найраа хүүгийн талаас эхлүүлье. Та бүгдийн өмнө дан сүрэн өгтөө дам баярхайга хүндэтгэлийн хоймортоо мөрч хайртай хүүгийнхаа хурам нарыг эхлүүлж өгнө гэж урья. Эзэн хотод бүгд авахташаа байна уу? Тэгэр сайхан тооны шинийн 15-ны энэхүү бэлэгдэл дээр энэхүү танхимд хүрсэн ирсэн эрхэм үндэт аав, ээж, эгч, ахын дүү, наад нөхөд хоторгүй та бүхэндээ энэ өдрийн галаа мэндийг өргөн дэвшүүлье. Ахын таны маань хорвын цайсаг хүндэтгэлийн хүлээ авалт хүрсэн ирсэн энэ заасан байж байгаа нийт 300 гаруй хүмүүстэй 3 хүүхдийнхээ нэр өмнөөс сэтгэлийн талархлыг илэрхийлье. За миний багтуу тамир миний бэр дүүрэн байна маань өнөр садав сонсод 400 гаруй хүмүүс өөрсдийн одоо бүтээсэн аримсгаа хөдөлгөөний хүчмээр аав захын дүүс та бүхэндээ хүрэлцэн ирж Ар харам онох нагаан бий болгож өнөөдрийн хорон дээр одоо эхлүүлж байгаа эцгийг нь хаваад үнхээр тооны баяртай байна ингээд энэхүү хорон дээр үзүүлсэн эцгийг яа таатай. За хамбайрахтаа бас баярлаа. Өнөөдөр бас сумар нутагтаа хийсэн бүтээсэн ажилтай түмэн олныхон төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэж төр улсдан тангараг өргөж ирсэн Амбайрах маань хайртай хүүгийнхэн 20 нарыг эхлүүлж байна. Тэгвэл өнөөдөр галгуламтын гэрийг гүйгүүлэн суугаа үзэгсэлэн сайхан бэрийг маань өдий зэрэгтэй өсгөн хүмүүжүүлсэн уулын нүмер шиг түшигтэй аавынхан энгэртэн хэрсэн бүжин шиг энхри бицхэн охиныхоо энэ амьдралын эхлүүлж өгнө гэж хатан сүг талаас халуун сэтгэлийн ерөөл хайрлаж хайртай охиныхоо хурмыг эхлүүлж өгнө гэж та бүгдийн өмнө цэгмэд өгтөө ариун буян ахыга хүндэтгэлийн хоймортоо хүндэтгэн өрж байна. Өнөөдөр чи бас хүн болгоны сэтгэл хөдлөлд хоёр аавын сэтгэл хөдлөлд хоёулаа өнөөдөр бас бүр үг бичээд гараад ирсэн байгаа шүү дээ. Ийм сайхан одоо хайртай хүүхдүүдийн 20 нарыг аавын сайхан алтан сургаалаар эхлүүлж байна. Хүн бүрийн хүсдэг сайн сайхан бүгдийг хоёр сайхан аав нь хүсэж байна. Тэгвэл өнөөдөр бас аавын сайхан алтан сургаалтайгаар аз жаргалын ерөөлийн хундгийг хамтдаа өргөн дэвшүүлэн барья. Хүндэт эрхэм зочид та бүгдийг галгалсан ширээнийхэн өмнө байгаа болор хундгийг хамтдаа бариад бодол хүслээ шивнэн өрөөгөөд
хот ургуудыг ан хүндэтгээд хоёр аавыг ман хүндэтгээд хосуудыг ан хүндэтгээд суудал дээрээс өндөм босож ураад өнөөдрийн эдэр залуу хосуудын энэ их найр хормын эхний хундгийг алтан хундаг болгож өргөн дэвшүүлэн барья. Ингээд аз жаргалын ерөөл бэлгээр амьдралын заяан дээшэн байх болтугай. Залуу сайхан хосуудыгаа эрүүл мэндээр бүтэн байх болтугай. Эд баялгаар бүтэн байх болтугай. Эрдэм мэдлэгээр бүтэн байх болтугай. Ичи аав эмээ өвөө төгөн бүтэн заяа дүүрэн байх болтугай. Сүм хит дууны алтан анжирт орой шиг сүмбэрх уулсын мөх цас оргил шиг тахилын өмнө тавьсан ариун дагшин шүтэн шиг тайрын минь амьдрал өөдөн байх болтугай. Хорой! Ийм сайхан ерөөлтөө хондгийг Европын юмнуудыг өргөн дэвшүүлэн барих болаа гэж бодож байна. Түн малынхон хармэн, түмэн малынхон этгэлдэн, урд зүгээс номгон хайрхан, очин залуухийн ерөөл болгож, баян хонгор нутагтаан түмэн малнан цуглуулж, хорн найр дэлгэр сайхан эхлэж байна. Ийм учраас өнөөдөр малын нэн толгойд мөрөн хуурын хөгийг шигээр хорон цугларсан зочдынхон сомор мэлмиг милааж хорон нарийн жавар үргэж байгааг хүлээн авно. Хосууд маань их боён заяатай хүмүүсийн ичи аав нь хойнортон эмээ өвөө нь бүтэн заяаг нь бэлэгдээ сууж байна. За дээрэс нь бас одоо ийм сайхан түмэн болно хорон цуглуулж тэр тусмаа 17 дугаар жарны бэлэгт сайн өдөр тэр тусмаа зуны ихэнх сарын шин 15 бурхан багшийн ихтүүдсэн өдрөөр хорон найраа эхлүүлж байгаа. Ийм учраас бүтэн бүхний бэлэгдэл болгож хуурын хөг тэгшрүүлэх учиртай юм а. Та бүгдийн өмнө Баянгарын хөгжим драмын театрын хөгжимчин Борин хуурч оргил сэтгэлийг тайзнаа хүндэтгэн мөрч хуурын хөг медалд тэгшрүүлж байгааг хүлээн авно.
За тайван дөрөвгийн батгаж амгаагийн сулдаж хоолын сайхан хөгөөр хорон нарийн дэгштэй хүрээ. Энэ хөрөдөр Монгол сайхан дэгэсээр хорон нарийг хэлж байна. Өнөөдөр эдгээр залуу хосуудын маань хорон нарийг урилга залбыг хүлээн авч цаг заваан гаргаж сэтгэл зүрхэн зориулж хорон сургалсан хоёр талын ходорог барилцаж байгаа хүнд тэрхэм зочид авах нацнаар ахан дүүс ам дом найз нөхөд ангийн багш нар ажлын хамт олон та бүхэндээ хосуудынхаа өмнөөс ичи аамрын өмнөөс чин сэтгэлийн талархал өргөн дэвшүүлье. За тэгээд найр хорныг сайхан ястгийн дагуу хэллээ. Хүнд тэрхэм зочдын маань өнөөдөр дуулж хуурдаж, инээж хөхөрж, идэж ууж, бүжиж наадаж, хот ургийн зааггүй, тайз танхим хоёрын ялгаагүй, хүндлэгч зочин хоёрын зааггүйгээр хорн найран дээр дэлгэр сайхан саатаарай гэж та бүгдээсээ хүсье. Ингээд өнөөдрийн хосуудын маань хорн найрын эхний сайхан эгшгийн зэгэр хадгийг дэлгэж та бүгдийн өмнө хүүхдийн Тэмүүжийн театрын орон бүтээлч Ууган Баяр. За манай Баян-Хонгорын хөгжим драмын театрын дуучин Буян Заяа хоёрыг хүндэтгэн урьж хорон найраа тэгштүүрэн жаргалтай эхлүүлж байгааг хүлээн авна. Самцхан таавдээ энэ бэлэгцээ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Энэ сайхан өдөр хорон найраа хийж байгаа эрхэм хосуудтай зориулаад өдрийн сайхан алга дэвшилхөө. Аз жаргалыг хүсье, сайн сайхныг хүсье гэж та нартай зориулаад Монгол Улсын соёлын дэргэний ажилтан Ягмарын Цэрэн Дутгын шүлэг Монгол Улсын урлагийн гайцэтгэлтэн найдаж явын аялгау аргатан долларын савар бүтээлийг өргөн барья.
За, баярлалаа. Өнөөдөр хэрхэн зочид байна 28 дуу хоолой дотор юм сайхан хэллээ. Айл дурж ирсэн хүн ихлээр нэг актай шаргал цайн дэж байдаг. Араас нь Ахмад хурлынхаа мэндийг мэдэж амар мэндийг нэрж хөрөг тамхиан зөрүүлж байж хорон найр өргөлжилдэг учиртай. Тэгэхээр би өнөөдөр энэ сайхан осор бүжгүй орд цагаан өргөний гэрлийг нэг жаахан асаагаад хогор том сууга хүү охин хоёрын маань хайртай ичияв эрхэм бурал эмээвөө авах нагц Ахмад бурлуудыг та бүхэндээ товчхон танилцуулж байгаамаа. Та бүгдийг бас нэг хэсэгхэн хугацаанд хоймрын хүндэтгэлийн ширээ эдгээр будаа зассан их хүндэтгэлийн ширээ рүү анхаарлаа хандуулно гэж хүсэж байна. Өнөөдөр энэ сайхан өдөр 28 хийж байгаа хүүгийн маань аавыг хамгийн ихэнд танилцуулах учиртай юм аа. Тэгэхээр хүндэт зочид минь анхаарлаа хандуулно. Манай хүүгийн маань аав даан сүрэн овогтой гам баярах маань Баянхонгор аймгийн Галууд сумдаа төрж өсжээ. 8 хүүхэдтэй өнөр өтгөн гэр бүл өсөн төрнөж малын эмч мэрэгжлийг эзэмшиж нэгтлэн бодогч төрийн захиргааны удирдлагын ажилтан мэрэгжилтэй магистрийн зэрэг хамгаалж улсын тэргүүний Галууд сумд малын эмч багийн засаг даргын тамгын газрын нарийн бичгийн дарга сумын засаг даргын орлогч Баянхонгор аймгийн бүртгэл менежментийн хонгор дэд сургуулийн гүйцэтгэх захирал Баянхонгор аймгийн засаг даргын орлогч одоо өдгөө бол Баянхонгор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаар амжилт бүтээл дүүрэн ажиллаж байгаа аавтан зориулан ахал дашин баяр хүргье. Гам баярхтаа сайн сайхан үрдийг хүсье. Гам баярх маань аймгийн тэргүүний ажилтан бүртгэл санхүүгийн тэргүүний ажилтан ардын хувьсгалын 70-90 100 жилийн ойн медальт ардчилсан хувьсгалын 20-30 жилийн ойн медальт хөдөлмөрийн хүндэт тэмдэг Монгол улсын төрийн шагнал алтан гад салбар ингрээ мэлсэн ачтай буянтай аав хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одонг энгэртэн гэлэлцүүлсэн их нутгийн төлөө хийж бүтээх эргүүн их хүсэл хөдөлмөртэй гам баярхтаа ажил хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсэж хүүгийнхэн өмнөөс халуун тодорхой дэвшүүлье. За, тэгвэл өнөөдөр манай Галуудын эзэн болон сууга тамирыг маань 10 сар хэвлийдэн тэж ангир шарваргаан шимүүлэн өсгсөн ачтай буянтай ичигийн та бүхэндээ танилцуулъя. Хүүгийн маань ичи өвгөн сүрэн овогтой баярмаа ихчтэй нэг баяр хүргээ дадаг ташхан зүйтэй болов гэж бодож байна. Баянхонгор аймгийн Галууд сумын 6 хүүхэдтэй айлын өвгөн охин болон мэдэрсэн гар урлал оюутлын чиглэлээр мэрэгсэн Галууд сумын хүүхдийн цэцэрлэгийн багшаар ажлын дараагаар эхлэж Баянхонгор аймгийн 3 дугаар цэцэрлэг болон 12 дугаар цэцэрлэгт өнөө хүртэл амжилт бүтээл дүүрэн ажиллаж байгаа гайвуулгын шилдэг ажилтан хөдөлмөрийн авраг аймгийн тэргүүний ажилтан Монголын багш нарын холбооны алтан эрдэнэ ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны лиш одон Баянхонгор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн бодлогын соёл хол одон 2008 онд Баянхонгор аймгийн шилдэг гэр бүлээр шалгарч байсан хайртай хүүгийнхаа хорон нарийн ширээнд хоймор эзлэн суугаа ажил ичийн халуун баяр хүргье. За, ичээтэйгийн автагаа хорон нарийн гэдэг бол одоо тэр болгон хүнд тохиохгүй баян заяа. Тэгээ өнөөдөр бас хүүгийн маань хайртай бурал өвгөн өнөөдөр хүрэлцэн ирсэн байгаа. Дашгорж овогтой өвгөн сүрэн гэж нагц өнөөдөр энгэр дүүрэн одон тэмдэгтэй энэ сайхан хоймрыг эзэн сууж байна. Баянхонгор аймгийн Галууд сумын харьяа жаргал тийм болготой газар айлын том хүү болон мэдэрсэн 6 хүүхэдтэй айлын сумын начин цолтой Монгол улсын төрийн шагнал алтан гад салбарын
болсон ачтай буянтай өвөд нь урт удаан наслаж алтан сургаалan харилж байх болтугай гэж хүүхдүүдийн өмнөөс хэлсье. За тэгвэл бас манай хүндэтгэлийн хоймрын ширээнд хүүгийн талыг төлөөлн суугаа хүүгийн маань том нагцэгч түрүү овогтой амар баяр ихч маань хөрөлцөн ирцүүлсэн байгаа. Баян аймгийн галууд сумын хязгаар бүжигчин мэрэгжилтэй Монгол улсын соёлын тэргүүний ажилтан алтан надцсодонд олон сайхан үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлсэн алдар тгийн 1-2 дугаар одонгийн эзэн ачтай буянтай нагцэгчт нь бас халуун баяр хүргье. За тэгвэл өнөөдөр бас манай хүүгийн маань аваг том их чигээр хүндэтгэлийн хонортой хүндэтгэн өрсөн байгаа. Манай хүүгийн маань хувьд за тэр тусмаа одоо манай тамирын маань хувьд аваг том их чинь болох нанжид авагтай оюун төгсөгчтэй баяр хүргье. Хотодооны мэрэгжилтэй бөөний барууны баазад хүнсний яруу хийдэг байсан Монгол Болгорио алтны урхан яруу зэргээр олон жил амжилт бүтээл дүүрэн ажиллаж байсан Монгол улсын хотодооны тэргүүний ажилтан ардын хувьсгалын он медалуудын эзэн аваг том их чигээ хүндэтгэлийн хонортой өрсөн юм шүү. Та минь урт настаж удаан жаргаарай гэж хэлсье. За энэ сайхан хүндтэй хүмүүс өнөөдөр хүүгийн талаас хүндэтгэлийн хонороо эзэн суусан байна. Тэгвэл өнөөдөр бүтэн бүхний бэлэгдэл болгож бэрийн талаас өнөөдөр бас хүндэтгэлийн хонортой олон сайхан хүмүүс суусан байна. Тэр тусмаа би бас бэрийн аавыг та бүхэн танилцуулъя. Нэг даруухан энэ амьдралын төлөө зүтгэж ийм сайхан охиныг өсгөн хүмүүжүүлж ур ухааныг нь бий болгосон аавыг нь та бүхэндээ танилцуулъя. Бэрийн маань аав цэгмэд овогтой ариун буян ах маань олон түмэндээ дард хэмээн алдарсан хононгийн цэгмэдийн хэмээх хүний дөрөвдөх хүүхэд болон мэдэлжээ. Бага насндаа өвөө хоёр дом туслан мал моглох арга ухааныг суралцаж хүнд машин механизмын засварчин мэрэгжил эзэмшсэн волейболын спортын ахмадын болон волейболын спортын улс бүс аймгийн авраг шалгаруулах тэмцээнүүдийн өргөж одоо медальт байрыг эзлэж байдаг Чандман баян хонгор хязгаарлагдах хариуцлагатай компанид 15 дахь жилдээ амжилт бүтээл дүүрэн ажиллаж байгаа аймаг сумын хөдөлмөрийн тэргүүн байгууллагын хөдөлмөрийн авраг үр хүүхэд хань ижлийнхэн төшиг тулгуур болж өдгөө хань ижилтэйгэн 40 жил бүтэн бүхний бэлэгдлээр амьдарч яваа аавын зориулсан гадаадашя. Энэ сайхан хүмүүс өнөөдөр ходорд барилцаж байна. Уран төмлийн холбоор батжуулж байна. Одмын хэлгээ тэр тусмаа дарга хэмээн хүндэтгсэн цэгмэд хүнддэг хүний өр садыг өнөөдөр үндэс угсаагийн өргөн дэлгэн үргэлжлүүлж байна. Тэгвэл би манай энэ сайхан бэрийн маань өнөөдөр уян дуугаар бүүэлэн байж ур ухааныг нь бий болгон өсгөн хүмүүжүүлсэн ачид ичигийн та бүхэндээ танилцуулъя. Бэрийн маань ичи надмид овогтой янжин долом ихтэй баяр хүргье. Чулууны надмидын 5 дахь хүүхэд болон мэндэлсэн бага наснаас айл гэрийн тал амьдралыг үзэж ах эгчийн гар дээр өсгөн хүмүүжүүлж том ихчдэрээ өсөн төрнөж төмөр замын сургуулийг дүүргэж баян хонгор Чандманд хөлцаатуудад хариуцлагатай компанид 17 жил тасралтгүй хөдөлмөр эрхэлж байгаа. Нийтийн аж ахуйн тэргүүний ажилтан хөдөлмөрийн хүнд медалийн эзэн төрөйний шагнал алтан надцсодонгоор Ингрэ Миласан мөн ханыхан хамт спортоор хичээлж волейболын спортод дурлан аймаг бүсийн авраг шалгаруулах тэмцээний олон сайхан медальт байрыг эзлэн хань ижилтэйгэн хар багаас ханилан сууж өдгөө 40 жилийг хамтдаа туулж 3 сайхан тулгын дуран чулуу шиг 3 сайхан хүүхдийг өсгөн хүмүүжүүлснээс хайртай охиныхон хормыг хийж суугаа ичигдэн баяр хүргье. Ийм сайхан хүндтэй хүмүүс өнөөдөр ходорог барилцаж байна. Манай хосууд манаас их буян заяатай юм аа. Ичи аавтайгаа эмээ өвөө түгэн 20 нарай хийнэ гэдэг бол тэр болгон хүнд тохиохгүй бас буян заяа гэж бодож байгаа. Дээрээс нь өнөөдөр бас хүндэтгэлийн хоймрын ширээндээ хүндэтгэн өрсөн байгаа. Манай бэрийн маань нагц ихч чулуун овогтой надмид ихчигээ та бүхэндээ танилцуулж байна. Надмид ихч маань суулгч мэрэгжилтэй ажил хөдөлмөрөөр эрхлэн айлын ихнэр болон олон сайхан үр хүүхдүүдийг өсгөн хүмүүжүүлж өөрийнхөө болон өрөөлийн олон сайхан дүүнрээ мөр бүтэн болгож хагас амьдрал үтсэн энэ амьдралыг бүтэн болгохын төлөө
хичээн зүтгэж ирсэн төрдөн тангар өргөн зүтгэж түмэн олныхоо эрүүл мэндийн салбарт тасралтгүй нэр хүндтэй хөдөлмөрлөн зүтгэж ирсэн хөдөлмөрийн хүндэт тэмдэгт алтан гац одонд хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одонд надмдын адиа гихчтэй алга дашин баяр хүргье. Их сайхан баяр хүргэе. Өнөөдөр бас олон сайхан чимрүүлсэн дүүрийг өсгөн хүмүүжүүлж бүтэн амьдралыг үзүүлсэн гихчмэн та урд наслаж удаан жаргаарай. Эрүүл саруул инг тухаагаарай гэж дүүрийнх нь өмнөөс үтье. Адиа гихчтэй. За манай бэрийн маань аваг гихч чигмэд авагтай түмэн жаргалыг чиг өнөөдөр бас хөдөлгөөний камерт өнгөрсөн худалдааны техникумд барааны мэргэжилтээр төгссөн худалдааны байгууллагт дасалтгүй 25 жил ажилласан худалдааны тэргүүний ажилтан 6 сайхан хүүхдийг өсгөн хүмүүжүүлсэн алдар тэхийн 1-2 дугаар одонтой ажтай ихчийг өнөөдөр бас авгын талыг төлөөлүүлж хөдөлгөөний камерт орсон шүү. Тандаа бас хатан талаар дэвшүүлье. За тэгвэл өнөөдөр бэрийн маань авгах чигмэд авагтай Ямдан Жамцахыгаа өнөөдөр бас хөдөлгөөний камерт орсон байгаа. Ямдан Жамцах маань одоо насаараа тээврийн жолоог атгсан хонгор сайхан нутгийнхаа тээвэр логистикийн салбарт түмэн олныхон түүчээ болж ирсэн алтан жолоо атгаж тээврийн салбарт 25 жил ажилласан осолгүй манлаа онц тээвэрчин авгахыгаа камерт орсон юм шүү. Баярлалаа тандаа. За ийм сайхан хүмүүс өнөөдөр ходоор барилцаж байна. Уран төрлийн холбоог батжуулан байна. Тэгвэл хүндэт эрхэм зочдоо өнөөдөр энэ галуултыг үргэлжлүүлэн залгаж яваа. Хүүгэн буюу найрын эзэн хүүгэн буюу нэг хүргэнийг нэг магтчдаг юм билүү гэсэн. Аль манай хүргэн нэг содол дээрээс хэмдэв босноо. Аль нэг алга ташин хүмүүс байна уу? Ийм сайхан хүүгэн болоо. Энэ манай хүргэн Монгол эрх хүний 13 шинж бүрдсэн алсын хараа бадчиг амьдралын зорилгыг зохицуулсан гам баяр авагтай Тамир маань Баян Хонгор аймагта эцэгийнхээс гуруула нэг ах ихчтэй айлын отхон хүү. За Сого Секо ахлах сургуулийг дүүргэж Багангаас урлаг спорт даам шатрын спортоор хичээлдэг олон амжилтын эзэн болж Сакура 2 бүжгийн хамтлагийн гишүүн болж хүүхдийн ордны алтан медаль Баян Хонгор аймгийн хаврын баяр цэнгэл бүжгийн хошоо авраг улсын гран-при шагналтай Баян Хонгор аймгийн 2 удаагийн шилдэг хүүхэд 100 буудалд даамын 1-р зэрэгтэй хүний сайхан хань болж хүүхдийн сайхан эцэг болж харь оронд ажиллаж хөдөлмөрлөж сурч боловсрч ирээд өнөөдөр хань ижилтэйгээ хамтралын амьдралаа босгож хүний сайхан хань хүүхдийн сайхан эцэг болон суугаа өнөөдрийн айлгэрийн эзэн Тамирдан алгадашх хүн бол өөр хэн алгадашх юм бэ гэж бодож байна. Ийм сайхан хүн өнөөдөр төрлөх сайхан нутагтаа гэж төмөн болноо баярлуулж байна. Тэгвэл би бас бэрийг нэг магтчдаг юм билүү гэж бодсон. Манай бэр маань нэг суудл дээрээс гүндээ бос. Ади бэрдэн зориулаад алхах шиг хүмүүс байна. Ийм сайхан бэртэй болдоо. За манай бэр маань болдоо Монгол хатдын мөргөжлөл болсон үзэсгэлэн төгөлдөр айлын эзэгтэй болон суугаа ариун буян авагтай дүүрэн баяр маань Баян Хонгор аймагтаа төрж өсчээ. Дээрээ нэг ах нэг ихчтэй айлын отхон охин болон мэндэлж Баян Хонгор аймгийн Эрдэм мандал ахлах сургуулийг дүүргэж үргэлжлүүлэн бүгд найрамдах Солонгос улсад гол сайхны чиглэлээр мэргэжил дэвшлүүлэн суралцаж сакс болон волейболын спортоор хичээлдэг саксан бөмбөгийн 2-р зэрэгтэй Ханы хаан болон эмээ өвөө аав ээжийнхэн хайртай бяцхан эрдэнэ болсон Мишель охиноо үлгийдэг навсан хүний сайхан хань хүүхдийн сайхан ижи болон суугаа бэрдэн алгадашх хүн бол өөр хэн алгадашх юм бэ гэж байна. За ийм сайхан хүмүүс өнөөдөр хөдөлгөөний камерт сууж байна. Хүндэт эрхэм зочид минь хоймор суугаа өнөөдөр ичи хавдан зориулаад хосуудтан зориулаад тэр тусмаа манай хосууд маань бараа бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж хөдөлмөрлөж сурахын зэрэгцээ нутаг нэгтээ эдэр залуу хосууд маань бие биенийг
нэгдэж амьдралын замыг бий болгож өнөөдөр бас төрж өссөн төрлөх сайхан нутагта түмэн олныгоо аав ээжигээ хорон сурлуулж амьдралын их дараа тэр тусмаа өргөө гэрээхийн үүд хаалгыг нээж та бүгдийг хорон сурлуулсан хосуудтан зориулаад хорон нарийн 2 дахь хундгийг хамтдаа нэг өргөн барья гэж хүсэж байна. Тэгээд хосуудтан зориулаад нэг сайхан ерөөл хилээд нэг хундаг барина. За нэг хундаг байна уу манай хаан чинь? За энэ нэг сайхан хундгаа барьчих би бас хосуудтан зориулаад энэ сайхан зоогийн өмнө эдгээр залуустан зориулаад нэг сайхан хундаг барьчихъя гэж бодож байна. За манай нэг залуучууд маань нэг ширээн дээрээ байгаа зочдтон зориулаад нэг ууз. За залуу сайхан хосуудтан бас энэ хундгийг цаашдын амьдралын замд ерөөл болгож өргөн барья. Хүндэт тэрхэн зочид минь өнөөдөр хойгор суугаа наран цацраг гэрэлтсэн алтан нар шиг ижилсэн гоё дээлэр гойсон эдэр залуу хосуудаа таявтан тамира алтан нар шиг үргэлж алтаар баян амьдраарай. Мөнгөн сар шиг үргэлж мөнгөөр баян амьдраарай. Цаасан мөнгийг тамираа минь цаг наргуу цуглуулаарай. Зоосон мөнгийг таяр минь зогсоо зайгуу хураагаарай. Төвөрөг мөнгийг таяр минь төө зайгуу тоолоорой. Энэ гар утсан нэгж цэник хоёроор дүүрэн байх болтугай. Гадаад явахыг хүсвэл дандаа визэн бүтэж байх болтугай. Гэрийнхэн тавилган мебель болон хувирч манай дүүрэгийн гоёл болгон өмсөж цусланд нэг 6 давхар хаус тавьж зугаалах машин Tesla тавьж мад сүргэн төмөр өсөж машин тэргийн бензин тосоороос гарч дансандаа коинтэй түрүүчэндэн төгрөгтэй ёгих өвчнгөө заагих ажилтай уурган хугархаа олон хурдтай болоорой аяган сэтэрхий олон үр хүүхдүүдтэй болоорой сансар иргсээр аялаж саран дээр хөл тавиарай гэж өрөөё. За ямар сайхан юм бэ? Энэ сайхан гэрэлтэй хундгийг өргөөд төмөн молон минь өнөөдөр бас одоо төвчөө болж 20 найр бас өргөжж байна. Тэгээ өнөөдөр одоо 20 найранд бэлэгдэл болсон 20 найран дээр заавал бүжиглэх ёстой болсон нэг бүжиг одоо тайзнаа би өргөж байна. За тэгээ манай галгалтын эзэн тамира маань бас одоо ямар шохон бүжигч юм бэ гэдгийг та нар маань бас сая танилцуулгын дээрээс сонссон байна. Манай одоо Sakura 2 бүжгийн хамтлагт одоо бүжиглэж олон уралдаан тэмцээнд орж явсан гэж сая бас одоо намтар төвхтөр танилцуулсан байгаа. Тэгээ өнөөдөр бас одоо хосуудад маань хайртай багш нь бас одоо таявтан бас нэг аз жаргалыг хүссэн байна. Манай одоо Баян-Ангарын хөгжим драмын театрын уран сайхны удирдаач бүжиг дэглэж бүжгийн багш Монгол улсын гавьяат жүжигчин алтан цэцэг багш нь таявтаа аз жаргалын ерөөлийг дэвшүүлсэн байна шүү. Монгол улсын гавьяат жүжигчин манай хомбор сайхан нутгийнхаа одоо соёл урлагийн салбарт насаараа зүтгэж яваа олон сайхан бүжгийг дэглэсэн бүжгийг урлсан ийм сайхан багш нь бас таявтаа мэдлэгээ дэвшүүлж өнөөдөр тайзнаа бас одоо нэгэн бүжиглэх ёстой нэгэн гайхалтай бүжиг буюу эр юм хоёр бие биедээ уусан нэгдэж амьдралын замыг эхлүүлж байгаа бэлэг ёс ерөөлийн агуулгатай нэгэн бүжгийг Бээчин болый буюу Монгол улсын урлагийн гавьяат зөвлөлтөн Баярбаатарын дэглэл Бээчин болый бүжгийг тайзнаа хүндэтгэн орж байгааг хүлээн авлаа.
тэг алгадаш майдан хүзгөтэй болоо. Айлын можэлтэр хоёрын загдаж тоон хатаа гүргэж үр хүүхдийн гоо үрийн ханартаа хангиж байгаа энэ бэлэг ёс өрөөлт би чин болын бүжгээр та бүгдийн мэлмийг танимлаа. Тэгээд аймгийн театрын хоёр бүжигчэндээ бас тодорхой төвшөөний эрхэм гадаад багшийн манаас мэдчилгээ байсан юм шүү гэдгийг бас дуулъя. Монгол улсын авиа жүжигчин алтан цэцэг багшийн манаас аз жаргалын ерөөлийн мэдчилгээ таялтаа бас өргөн төвшөөний хүргэлээ. За тэгээд хүндэт эрхэм зочин минь өнөөдөр бас та бүгдийн өмнө эдээ будаа зоог маань гарсан байгаа. Та бүгдийн бас халуун дээр нь өнөөдрийг хүндэтгэлийн зоогоо туглан болгоно гэж хосуудын хэмнээс хүсье. Хүүхэн хоёртоо өөхөн талаас нь өнгөц төсөж өнөөдрийн эзэн хосуудын маань хүргэж мэсвэж тасан шүү гэж мэсэндэн тосгож эдээ зоогоо хишиг болгож хүртэж өгнө гэж хүсье. Асуугийман түрэн сүрийн тоосон тэнгэр түр болтгай хатсан цагаан түн түрээр өсөг болтгай. Нэг даруухан амьдралын төлөө зүтгэсэн хоёр аав маань энэ сайхан өдөр хүү охин хоёр нь бас дурсгал болгож хоёр аавдаа хүндэтгэл үзүүлж байгаа. Хүндэт эрхэм зочин минь аавтай хүн бол аргаж амьдрдаг хорвоо. Аавгүй хүн бол аргадаж амьдрдаг хорвоо. Амьдралын замыг өнөөдөр илэг бүтэн болгож яваа. Хоёр сайхан аав нь урд наслаж удаан жавхын дэдийг хүсэн өрөөё. Ийм сайхан аав ээжтэй хүмүүс илэг бүтэн амьдралтай хүмүүсийн сайхан эрхэм зам орноо хорон цуглуулж баян заяага эдлэн байна. Өнөөдөр би энэ сайхан өдөр ардын сайхан дуугаар аялгууд дууны медаль өргөн барьж өгнө гэж Баян-Онгор аймгийн хөгжим драмын театрын дуучин Содомыг тайзнаа хүндэтгэн мөрж байгааг хүлээн авно. За, сайн байцгаана уу эрхэм сайхан та бүхнийхээ энэ сайхан өдрийн ямар амгалан айлтгах юм бэ? Тэгээд өнөөдөр сайхан дэлгэр сайхан бэлэгтэй өдөр өргөсгөл сум сунгаж байгаа эрхэм сайхан хоёр хостой элгийн садан ижи аавны энэ хүнсэлсэн бүх сайхан найз нөхөдөө та бүхэндээ энэ хороогийн аз жаргалыг эрүүл их хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөө та бүхэн минь илгээрийн хамглан төлөө төвшин амгалан байхын бэлэг өрөөлийг өргөн дэвшүүлэн барьж ардын сайхан хүнээсээ дээж тэмэрье. Zullige Jasuna
Сайн байна уу? Намайг Марио гэрэн Дамир Турен Мишель сайн сайхан бүгднээс хүрсэн гэдэг. Баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр хамгийн холоос зорж ирсэн одоо энэ сайхан ирхэм хүмүүс энэ гэхдээ бас эхнэр нь бас хажуугаас нь зааж өгч хүсье гэж хэлдэг. Сайн сайхныг хүсье гэж хэлж байдаг. Тэгээд өнөөдөр тагтаавас мэдчилгээ дэвшүүлж энэ сайхан цаг цаваа гаргаж зорж ирсэн холоос ирсэн хүмүүст бас энэ нэг Монгол хорин найрын нэг бэлэгдэл байдгийг. Учир нь юу вэ гэвэл хамгийн холоос зорж ирж байгаа хүн болоод энэ хормыг хамгийн их хүнддэг чинь гэж үзэж байгаа. Ийм учраас өнөөдөр төр байж байгаа. Ийм учраас манай хосууд маань одоо хамгийн холоос зорж ирсэн хүмүүстэй зориулаад Монгол улсын тод манлаа баяж Тавгийн Батмөнхийн улсын наадмын 7 айраг төрүүтэй хэр шар газрааных нь төлнөөс нь бэлэг болгож бид нар бас чадахгүй юм байлээ. Гэхдээ бас тийм өнөөдөр энэ холоос зорж ирсэн хүмүүст бас хэмэр сүлдийн ерөөл бэлэгдээд Монгол морины босоо цагаан хэмэр мөнхөд өөдөн байж ерөөл болгож одоо дурсгалын сайхан зүйлийг өргөн гэртэн Монгол морины хэмэр сүлд мөнхөд өөдөн байх тухай гэж бэлэг болгон байж байна. За тэр баярлах гэдгийг сайн хэлдэг юм. Баярлалаа. За хамт товсон сатноо. Энэ хамгийн холоос ирнэ гэдэг бол их том хүндэтгэл. Тэгээд дүүнэрийнхээ хормыг зорж ирсэн бас талархал дэвшүүлээ. Тэгээд энэ Монгол найрын дэг ёсоор бол одоо бас энэ хамгийн холоос зорж ирж байгаа хүнээ хүнддэг чинь. Тэгээд бас нөгөө уралдах юм бол одоо баян хотоодоо бас нэг меландаг ёс байна. Тэгээ энэ хорин найранд одоо хамгийн сүүлд хоцроод энэ саяхан шахуу ороод ирсэн хүн байвал одоо гараа өргөчөө. Би тэр хүнийг нь бас нэг меланч хийж байгаа. Эсвэл надад нэг заагаад өгөөрэй. Энэ саяхан орж ирсэн гэж заагаад өгөөрэй. Ах түрүү ирсэн байсан. Тэр ирсэн байсан. За их ч өөрөө босоод ирлээ. Тэнд сая орж ирсэн гэж. За наашаа гараад ирээрэй манай ихч. Хээч. За манай 20 дугаар ширээн дээр ихч. Манай ихч чи харин бахархалтай гарч ирж байна гэж. За ихч яагаад хоцроо байж холоос ирв? Хүүхдээ дахин жолдоод ирлээ. Төвчрээ тэгээд яаж яваад ирлээ гэнэ? Дахин 2-3 хүүхдээ дахин орчихсон. Энэ одоо бүр дөрөвдөх найртай явж байгаа гэж шүү дээ. 3 хүүхдийн дайган дээр очичоод ирлээ гэсэн. Тэгээд ихч одоо энэ бас хоцорсон ч гэсэн одоо 2-3 найр дамжаад одоо зориод ирсэнд баярлалаа. Тэгээд таныг бас одоо дараагийн хормон дээр таксиж утгаа бариад очоорой гэд манай хосууд маань бас 100,000 төгрөг бэлгэлчээрэй гэсэн байлээ тийм. Тэгээд тэрийг нь бас хандуулчих чинь хоцроод ирсэн хүн байна. 100 байна миний ирч одоо барьж байгаа 100 байна. Тэгээд 1000 төгрөг байна ингээд нийлээд 100,000 болж байгаа шүү. За гинэ суудсан байна уу манай ирч чинь. Юм аа. За дээр нэгсэн байгаа манай хосууд маань бас одоо мөнхийн урт удаан аз жаргалыг бэлэгддэг өргөө гэртэн урт удаанаар аз жаргал оршин байх болтугай гэж яст бэлхий бэлэг болгон барьчаарай гэсэн байгаа шүү дээ. За тэгээд их чи маань өргөө гэрт мөнхөд урт удаан аз жаргал хойморт нь байх болтугай хоцорсон ч гэсэн зориод ирсэн ихчтэй баярлаа. Урд наслаж удаан жаргаарай. Хоёр дүүдэд билээд нэг үг хэлчихээрэй. За баярлалаа. Энэ нөгөө 100,000 авъя штэ тэр одоо. За. За манай ихч чинь. За ингээд одоо 2-3 найран дээр явсан ч гэсэн одоо зориод ирсэн ихч бол нэг өвлийн ичи хийцэн юм шиг татчих чинь нөө. Тэг. За манайхаа ингэж байгаа. Энэ түрүү магна баян хотоодоо Миланга гэж одоо Монгол хорин найрын бас нэг баян энэ чинь найр болж байгаа шүү дээ. Тэгээ манай хин камераман юу яасан? Надтай бас нэг Улаанбаатар хотод очиж уулзаад хорин найраа хийх гэж нэг ярилцсан. Тэгээ би бас нэг санал хэлсэн энэ гол нь ирсэн зочдоо яаж агтаах юм байх вэ гэдэг. Тэгээ би бас нэг санал хэлсэн энэ хормонд ирсэн байгаа зочдоосоо нэг 3 хүнийг хормын азтан болгоод бас нэг
бэлэг өгчүүлэх зүгээр байдаг юм аа гэсэн. Тэгээ манай камеран маань их хүлээж авсан. Тэгээд анхаараарай. Өргөдөж ирсэн зочин та сандал дээрээс босоод сандлынхаа доотлыг эргүүлээд харах юм бол азтан боллоо гэсэн бичиг байгаа. Тэр бичгийг аваад 10 толгой дотор наашаа гүйж гарч ирсэн. Эхний 3 хүнийг хормын азтан болгоно гэж тийм юм ярьж байгаа тэгээ болцсон шүү. Тэгээ ярьж байгаа тэгээ болцсон. Гэхдээ камераа битүүр тэгж ярьж байхгүй юу хоорондоо. Камераа битүүр тэгээ ярьж ирсэн чинь манай дүүрээ орж ирээ. Манай дүүрэн баяр орж ирээ. Тэгээд яах юм бэ? Яах юм гэсэн байгаа шүү. Тэгээд тэрний орон зүгээр хэр зэрэг шуналтай хүмүүс ирсэн харж ирсэн шүү. Манай дүүрэн баяр төрсөн шүү. Шийдвэрлэн чинь одоо хурал биш шүү дээ. 20 болчихвол энэ ингэж хөө сайн ширээн дээрээс төрүүлж боссон хүмүүс нь гараа өгчгөө шударгаар. Тэгээ гараа өгч. Тэр гараа өгөөд байж байгаа тэр хүмүүсийн одоо шагналны өндөр. Шагнал нь одоо ширээний дарга болгоо шагнчаарай гэсэн шүү дээ. Дарга болгоо шагнчаарай гэсэн. Тэгээ одоо дарга нартаа өгч. Манай дарга нартаа нэг баяр хүргээд алга ташч төрүүлж боссон хүмүүс нь дарга болж байгаа шүү. Чи хурдан шингэн хөрөлмөнтэй тий. Манай 23 дугаар ширээний бүр 2 даргатай гинэ. Ерөнхий дарга хажууд нь нарийн бичгийн дарга 2 даргатай гэж шүү. За одоо нэг дарга нартаа болсон нэг хундаг өргөө сайхан дуулж хуудаад нэг хундаг байна уу? Манай нэг сайхан хундаг өргөчээ. Тэгээд энэ 20 дугаар ирсэн хүндтэй хүн зочид маань та бүгдийг одоо нэг сайхан 20 нарыг манай 10 жилийнхнаас аргагүй дарга барыг залуу байна да чи надад тэр. Чи надад мянган толч шиг ямар сайхан царайлаг залуу байна. За нэг хундаг өргөн тэгээ одоо нэг дуулж хурд нь одоо 20 нарыг сайхан болгоно. За тэгээд одоо нэг та бүгдийг нэг сайхан дүжиг наадам дүрээд таньснаа одоо хотын бүсгүй шоуны оролцогч нэг сайхан манай хонгор нутгийг одоо сурчлан таниулж яваа жинхэнэ Монгол энэ хүний одоо чанар чансаа алсын хараа батчиг амьдралын зорилгыг зохицлоо яваа манай хотын бүсгүй шоуны оролцогч Баян Хонгор аймгийн Заг сумын карьерт ган хөрлийг хүндэтгэн барья. Сумын наадам дээр соёлын айраг дурсан хүн шиг гарч ирж штэ. Энэ ган хөрл битэрийг хараад энэ ган хөрл бол нэг миний хажуу зогсохоор нэг машина болол нэг тийм тав мал шиг харагдаж байгаа. Тэгээ би бол чиний хажууд нэг тийм 96 оны Excel шиг харагдаж штэ. За ган хөрлтэй нэг алга ташаа. За санаа цанаудаа бүх мэлгэрийн хөдөлгөөр өдршөө суу өдрийн сургалтаас хайж цааж ёо. Сараа бүгд юу сонсож ирсэн зэрэг шийдэлцэн битгүүлэх байж байгаа. Чаван таврын хэлний дөрөв ёо.
Өнөөдөр хоймор суугаа хоёр сайхан ичийг манай өнөөдөр бишүүдийг маань өсгөн хөндлөж аав ичи хоёр нь харин нутагт ажиллаж амьдарч явах үед одоо алхан дээр бөмбөрүүлж өсгсөн баярмаа ичийг бас баярмаа ичийг хөдөлгөх мөрч байна. За манай бирийн маань ичи янжин долоо ичийг бас хөдөлгөх мөрч байна. Хоёр сайхан ичигээ энэ сандал дээр нэг тулсан сандал гэж хүсэж байна. Ичийн амьдралын замыг олон дэдихийн энгэр дээр охин хонгорвэ эр хонгороос үрэн өсгсөн хоёр ичи маань өнөөдөр хүслэн биелж байгаа. Хоёр ичигээ энэ сандал дээр нэг 2 минут тулсан сандал гэж хүсэж байна. Хүндэт тэрхэм зочдын та бүгдийг нэг 2 минут дэлгэцэн анхаарал болгоо гэж хүсэж байна. Хүний амьдралд ганцхан тохиолын хүчит хосууд маань өнөөдөр хоёр ичидэн зориулсан нэгэн сайхан видео бичлэгэнд сонор мэдмигээ хүртээ нөө гэж хүсье. Ичи таны доод жоохон өхөнтэй томсон хайц таныхаа хөдлөөд явдаг байсан хуруундаа одоо хормын өвчцүүгээд гэргий болж байна. Ичи салаач шүтсэн гизгээ шуугаад сайхан залуугийн эхнэр болж байна гэж. Таныхаа өврөөс нисэн танилангаа залж том хүн боллоо гэж. Төөрөг заяагаа таамаглах түшиг хандаа гэргий болж байна. Нар шиг халуун хараартай дэлхийн шиг дулаацж өссөн болохоор насны сайхан хандаа охин зүгчиг болон гэрэлтнээ ээжээ. Ээж таныхаа захиж хэлдэг үгсээр тань ухаан нэмж удам залах үсмэн бүртэл таныхаа ухаанаар өсөж боожж байна. Ээжээ таныхаа уйлж мэлмэрдэг сэтгэлээр тань өөрийгөө чимж ханаад ээжнэ. Учир зангиддаг ухаан их тань өөртөө шингээж үсээ өсгөнө. Гэрэлт энэ л өдрөө хуран цугласан олныхоо өмнө ээж таньдаа талархан өсвөлмээр байна. Ээж охин нь сайн хантай болсноо таньдаа бахархан хэлмээр байна ээж. Сайхан амьдрнаа ээж. Бүгд хамт бийсээ түшгээр амлаж таныхаа өрөөлийг сонсмоор байна ээж. Таны минь дуусшгүй хайр өнөөдөр бидний дуутай найрын эхлэл болсон юм шүү ээж. Таньда хязгааргүй их хайртай шүү. Ээж амьдралын бут замыг хайраар зөвлөж чадлаа. Амар руу даваа ногчаг та минь өрөөнхийн төлөө дуулсан. Гэрэл гэрээтэй ирээдүйг хүүтэл та минь өгөх гэж залуу настай номортож замын үрдийг тулсан. Хүн таныхаа өдөр жишээ хүнэртэн дандаа бахархаж явдаг шүү гэж. Гэрэл хайрын амлалттай амьдралын хамгийн нандин мөчүүд түн болон үлдэх энэ л өдөр ээж тань хүн амлал. Хайртай ханыхаа харцанд жаргал дээр түлж амьдрах. Хайртай ээжийн сэтгэлийг зөв явж баярлуулах. Итгэл түрэн заяагаа инэн дээр чимж туулах. Ээж таныхаа өмнө чин сэтгэлээс амлаж. Хос уурчны минь орон хожим маш айлахгүй ээж. Хонгол сэтгэлийн үгс хойш тож сарнахгүй ээж. Хайртай амлалтай ээж таныхаа дэргэд амлал. Бидний үлэх нааш үсэн гэлтэж хамт байгаарай. Тэвэр дүүрэн аж ахуйн тойруулаад хүүгийнхэн амлалттай хамт урт наслаарай. Ээж.
За. Өнөөдөр өөрсдөө жаахан өөрөн дээр нэрж баярлуулж байсан. Хүү охин хоёрыг би хоёрын чиг өмнө хөдөлгөх юм уу? Одоо ч гэсэн дэлхаараа санагдаж яваа. Асхол харин утагт ажиллаж амьдарч байна. Араас нь өргөж сүүн цацлаа өргөж байсан. Ачид хоёрын чиг өмнө би хүү охин хоёрын нөрийг хэрийн шоу нисэн үл хүрэх газар хүү охин хоёр нь эрдмийг үрдлөөд их амьдралыг ихтүүлэхээр зоос мөнгийг цуглуулад ирсэн. Өөрсдөө амьдралаа босгож өнөөдөр ичи аавыг баярлуулж байна. Тэг өнөөдөр ачид хоёр ичитэй хүү охин хоёр нь авшиг дүүрэн бэлгнийхээ дээд хоёр ичитэй өргөн дэлгэн барьж байгаа. Өчүүхэн бэлгийг маань хүлээн авно. Гэхдээ хосууд маань өнөөдөр хоёр ичигээс нэг л зүйлийг хүссэн байгаа. Ичигээс гоох нэг ганцхан гуйлагтай гарч ирсэн байгаа. Хоёр ичигээ ирүүл байгаарай гэж хүссэн шүү. Өөр хүү охин хоёр нь юу ч хүсэхгүй. Одоо бас бидэнд санаа тавьж бидний хэмдэргэд ирүүл байгаарай гэж хүүхдүүд нь хүсэж байгаа шүү. Ингээд ичиг татнаар баярлалаа гэж өргөё. Өнөөдөр хоёр ээжийн хүсэл хийсэн өдөр байна. Хүүтэй бол охинтой бол хүүтэй гэж бодож явсан. Хоёр ээжийн хүсэл хийсэн өдөр тохиож байна. Тэгвэл өнөөдөр энэ байгаа бүх ээжийн нөхцөлөж ээжийн сайхан дууг шигдүүлж өгнө гэж Баянгарын хөгжим драмын театрын боцлол дуучин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Долормаа таныг тайзнаа хүндэтгэн урж байгаа хүлээн авно. За сайн байцгаана уу? Энэхүү сайхан бэлгийн өрөөлтөө өдөр галгалтай модрааж хурмаа хийж байгаа эрхэм хоёр дүүдээ болон энд хүрэлцэн ирсэн хот ургийн ахан дүүс нь энэхүү сайхан жаргалтай өдрийн мэндийг айлтхан мэдчилье. Сайхан найрлаж гин үү? Ингээд хоёртой морол хоёр ижидээ зөрүүлж Монгол Улсын соёлын төрний ажилтан жалбуугийн батуудыг өгөөе. Ихийн залбирал дугаа өргөн барья.
Маш би танайгаа ганцхан удаа баярлуулсан. Магадгүй түүнээс хойш хандгаар зогсоо. Ижээ гэж бүгдээ баярлдаг. Ижээ гэдэг үгстэй урт тусалж баярлалаа. Үндэсний сайхан дээр хугацаанд сольж орчин цагийн одоо үеийн хувцастайгаар 20 нарийн 2 дугаар хэсэг эхлэх учиртай. Ийм учраас хүн охин хоёр нь алсын замд мордох гэж байгаа учраас ачид хоёр ичийн гарч ирж амьдралын замд нь милан өргөж ариун цагаан сүд дээжээ өргөж хүн охин хоёроо өдрөн гаргаж өгнө гэж хоёр сайхан ичийн хосуудын гамбас хүндэтгэл болж байна. Хүндэт төрхөм зочин маань анхаарлаа хандуулно. Манай янжигч маань наадтай гарч зогсож байна. Тэгээ өнөөдөр хоёр сайхан ижийн хорон эсрэг хүндэт зочидтой одон хүн охин хоёртоо гурван ахын үрдээ алсын замд нь ерөөл хайрлаж дөрөв дээр нь сүү тусааж долоон бурхны цацад болгож сүүн дэж амсуулаад энэ тангимаас өдөргөх очиртай юм аа. Тэгээд би ачид хоёр ижи тэр тусмаа өнөөдөр бас манай Хумаа тамираг маань өсгөн хүмүүжүүлсэн ачид ичи маань хорон цугларсан зочидтой хандаж халуун сэтгэлийн ерөөл дэвшүүлж хүүхдүүдтэй хандаж амьдралын замын милааж өгнө гэж хүсье. Баярлалаа. Хүрэлцэн хүндэт та бүхэн маань бүгдээрээ сайн байцгаана уу? Хүүхдүүдийн маань суун цагаан хөрмөнд хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт зочид та бүхэнтэйгээ энэ сайхан баярыг хамтдаа дэмжиж байгаадаа туйлын баяртай байна. Төрөстан үр нэмж томон ахын дүү аав ээжтэй үр нэмж байгаа алхамтан бадраж байгаа хүүхдүүдтэй баяр хүргэж амьдрал заяан дэшээ аз хиймэн өөдөө ас энэ зам гэрэлтэй ажил үйлсэн бүтэмжтэй байж үеийн үедээ инхэж мөнгө жаргаж ахын дүүс аав ээжтэй ачтай тустай сэтгэлээс нь хайр халамж цацаж байхын үлзээрүүлийг ээж нь өргөн төвшүүлье. Өрсөн бидний ураг батчиж өргөдөж ирсэн та бүгдийг нь сайхан өрөөл бүрэн бат орших болтугай. За баярлалаа. Хүүгийн маань чи хүүхдүүдээ өрөөж өглөө. Одоо охиныхоо чи өнөөдөр хүрэлцэн ирсэн хүндэт зочидтой болон гурван сайхан үрдээр хандаж ерөөл бэлэгдлэн хайрлах нуу гэж хүсье. Өдөр хооштой
ажлынхан хоолтын амьдралаа холбож аав ээж ахын дүүс энэ үргэлжлэн ирсэн биднийг өмнө тангараа өргөж амьдралаа холбож биеиндээ бүшиг тооруулж байгаад баяр хүргэе. Юуны урд хоёр үлдээ. Энд ирсэн та бүхэндээ ахын дүүс, аав ээж, ам найз нөхөд, ажлын хамт олон хамтран зүтгэгч та бүхэндээ бүгд баярлалаа. Та бүхний өрөөлөөр гурван хүүхдийн минь заяа игшин байж, заман цагаан байж, амьдрал үлсэн өөдөө дээшээ байх болно. Та бүхэнд маш их баярлалаа. Миний гурав ажил амьдрал нь үргэлж өөдөө дээшээ байх болтугай. Баярлалаа. Хоёр сарын ичигээ хүүхэн хоёртоо сүү дээжтэй мөргөн барьж амьдралын замыг сүүгээр эвлэж өгнө үү гэж хоёрын ичигээ сүүн дээжний хажууд хөндөх мөргийа. За хоёр ичиг өнөөдөр хүсэл бийж хүүтэй бол охинтой бол хүүтэй гэдгийг бэлгэлээр хүүхэн сүүгээр эвлэж сүү амсаж сүү зэлгэж хүн болсон болохоор амьдралын замд ээжийнхэн сүүг амсаж энэ амьдралын их тагаад гарлаа. За охины маань чи хүүтэй барь шүү. Хүүгийн маань чи охиндоо мөргөн бариараа. Ард шиг амхан сүү шиг цагаахан амьдраарай. Эгэлсэн амьдралын бэлэгдээр амьдралын замнуурн тэгштүүрэн шодон дардам байх болтугай гэж хасуудыгаа хамтдаа энэ тагмаас өдөн дарж байгаа хүлээн оо. Ингээд залуу сайхан хосгоодыгаа өдрөн дарж өнөөдрийн 20 нарийн эхний хэсэг буюу Монгол ёслолын хэсэг маань өндөр удаагаа жаргаж байна. Сүүн цагаан сэтгэл амрах хосын харийг хагансан сүүн цагаан хорен сүүн цагаан өнөөдрийн азтай одтой хэмэртэй цогтой цолмоотой аз хэмэр надандан багтаж ядсан болцоод залуу камера өнөөдөр болцоондоо ирж зогссон байна. Тэгвэл та бүдгийн өмнө хүний амьдрал ганцхан удаа өмсөх хормын дашинстай үзэсгэлэн сүт бүсгүй хайртай аавынхаа халуун гараас атгуулж ханийхан дэргэн бий болсон байна. Хүн бүдгийн хүлээн авноо үзэсгэлэн сүт бүсгүй дүүрэн баяр. Бүгдээ хамтдаа дөрөв баярын хүрэлцэн цог дээрээс өндөй босъё. Ганцаа гарч ирээ. Ахички хамтдаа бичиг авъя. Амьд цэцгийн бэлмээр бишиж аавынхаа гараас хөтлүүлсээр дөрөв баяр хүрэлцэн ирж байна.
Харин маань өөрийн зүрх сэтгэл доторх амьдаг эрдэнэ болсон. Зүрлэшгүй хайраар өлгийдэн өсгсөн хайртай охиныхоо хатан сүүх бүгжтэй гарыг нь ханыхан гарт атгуулan өгөх гэж байна. Хүндэтгэн хүлээг. Аавынхан гараас ад жаргалыг нь атгах. Хоёр бүгдээ нэг үнсч яруу байга хаа. Хоёрын би бас эгэр даруухан энэ амьдралын төлөө зүтгэсэн ариун буян ахта бүгдээ нэг талархал төвшүүлээд гадаа шаа гэж бодож байна. Баярлалаа. Эхний зөвчтөө эдгээр садан ахын дүүсээ хүний дөрөлт ганцхан дохоо энэ амьдралын замд хосуудыгаа би өөдөөдөөсөө хараа зогсноо гэж хүсэж байна. Энэ тайван хорон цугласан байгаа 300 гаруй зочдын өмнө хайртай ханыхан харц руу ширтээд өнөөдрийн эзэн Тамира микрофон аваад хайртай ханыхан харц руу ширтээд намайг дагаад чангаас чанга хэлж өгнө гэж хүсэж байна. Монгол улсын иргэн Тамир би. Монгол улсын иргэн Тамир би. Монгол улсын иргэн Дүүрэн Баяр таныг. Монгол улсын иргэн Дүүрэн Баяр таныг амьдралынхаа туршид инээсэнч уйлсанч хүнд хэцүү баяртай жаргалтай өвдөж зовсонч өөдлөн дивсэнч өгсөж уруудсанч үргэлж хамтдаа үнэнч байна гэдгээ батлан тангарлаж байна. Үнэхээр гайхалтай атгсан дараа танилдгүй амьдралын туршид хамт байгаарай гэж хүсье. Тэгвэл өнөөдрийн үзэгсэлд сүр тусгүй таныг микрофон аваад хайртай ханыхан харц руу ширтээд өнөөдөр чин сэтгэлийн үгээ хандан зориулно гэж хүсье. Хүнд хэцүү амьдралын замд Тамира анхааралтай сонсоорой. Монгол улсын иргэн Дүүрэн Баяр би. Монгол улсын иргэн Дүүрэн Баяр би. Монгол улсын иргэн Тамир таныг. Монгол улсын иргэн Тамир таныг амьдралынхаа туршид аав ээжийнхээ хайр халамжин дотор болоод үр хүүхдийнхээ итгэл хүндэтгэл дотор болоод энд байгаа хүн бүрийн өмнө үргэлж хамтдаа үнэнч байна гэдгээ батлан тангарлаж байна. Өнөөдөр энэ төвгөнд 300 гаруй зочид ирсэн байгаа. Манай хосуудад хүн болгон аз жаргал хүсэж байгаа. Тэгээ бүгдээ нэг баруун гараа дээш өргөчий. Манай хосуудад зориулаад бүгдээ нэг ерөөл хэлчихье. Намайг дагаад чангаас чанга хэлж өгөөрэй гэж хүсье. Монгол улсын иргэн би. Өнөөдрийн хоригдогч хосуудаа аз жаргалыг юрооч юусэн жилийн өвлийн чин баха ясны эсрэг чамаа жигти это сасида өвлийн чин баха батсан тангарлаж байна. Испавас бүжгийн талбайд бүгд гарна гэж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо бүгдээрээ гарч ирээ зогсгоо маань хосуудын анхны бүжиг. Тэгээд хосуудын би бүжгийн талбайд хөдөлгөн мөрий. Тэгээд энэ гайхалтай бүжиг өнөөдөр бас ариун буяныхаа хайртай охин автагаар хамт анхны бүжгээ хийе гэж хүссэн юм аа. Та охиныхоо мөрдлийг хүлээж авах уу?
өргөе. Алиг амтаж хоо. Хасны ахын үжиг хийсэн. Бүгд ч талбай гаргаад өгнө. Чамд зай тавьдаг биш үү? Дорогие друзья, сегодня очень прекрасный день. Мы вас желаем несчастья. Эту водку давайте сижу. Давайте сижу. Ты настаивай, потом 그때 서럽 없어서 그랬지 서신기 이렇게 키치면 사기야 그랬죠. 그래서 어떤 타이틀도 봤어. 자, 타이틀은 탈사다. 마바야마라의 우주탐의 자태 도청 문문적 예가가 이제 탈사를 같이 목들의 앞사가이 또 주무직세 문문적 가운데 봤을 때 아까 샷 그렇게 탈사 그렇게 먹대. 그냥 소자가 오고 타이틀이랑 다 모두 다 쉬고 있어야 되죠. Самэцано! Ямар гоё юм бэ? Та бүхэн энэхүү сайхан гайхалтай үчигүүдийг өргөн төшөөлье. Энэхүү танхимд хорон цугсан нийт ахын дүүс болон эрхэм хоёр хостаас шил нэрүүлэх хамгийн сайхан бүхнийг хүсээрэй. Та бүхний зэрэг чиний өмнө зэмэг сайхан бүх хастад удаад хамтдаа гүйж эхлэе.
City